Хаалтын ажиллагаанд сонгон арихын дүүргийн Ахмад дунд залуу үеийн сэтгэл зүрхээрээ дэмжсэн 500 гаруй иргэд сонгогчд түнчлэн Монголын урлаг соёлын нэр зүтгэлтнүүд оролцсон томоохон арга хэмжээ боллоо. Монгол ардын намын мөрийн хөтөлбөрийг нийгэм арт түмэнлүүгэ чиглэлсэн сайн хөтөлбөр болсныг хаалтын арга хэмжээнд оролцсон иргэд онцолж байсан юм. Тэр дундаа боловсролын зээлийн сан шинээр байгуулж оюутан залуус сургалтын төлбөрөө зээлэр түлж сургуулаа төгссний дараа ажил эрхлэх явцдаа эргүүлэн төлөх боломжтой байхаар тусгасан цаг үе олсон зөв шийдэл боллоо гэж оюутан залуус дэмжиж байлаа. Монгол ардын намаас нэр дэвшиж байгаа ундармаа нэр дэвшлийг дэмжиж байна. Тэгээ мөрийн хөтөлбөрийн уусан манай Монголын ирээдүй болсон залууч бидний хандсан маш их зүйл гэж байгаа болохоор манай орны залууч дэмжиж байгаа гэж итгэлтэй шилж байна. Ундармаа нэр дэвшиж юм аа цалинтай ээж гэсэн хөтөлбөр маш их таалагдж байгаа. Тэгээ энэ залуу ээжтэйгээ дэмжиж байгаад маш баярлаж байна. Би дэмж нэ. Намын хөтөлбөрт тусгагдсан хаж санахын хувьд хамрагдаж насны хэшиг буян хүртхийн төлөө бидний хөгсчүүл үр хөөхөд ацэмэрэн дагуулан энэ намын төлөө санал өгнө гэдэг итгэж байна. Хаалтын арга хэмжээний үеэр өөрийг нь дэмжиж үнэтэй санал бодлоо хуваалцсан сонгогчид болон сонгуулийн үйл ажиллагаанд чин сэтгэлээсээ оролцсон баг хамт олондоо нэр дэвшигч Батбаярын Ундармаа талархсан сэтгэлээ илэрхийлсэн юм а. Сонгуулийн сурталчилгааны 18 хоногт нэр дэвшигч Батбаярын Ундармаа сонгон арихын дүүргийн 1 2 20 22 32 дугаар хорооны 25,000 гаруй иргэдтэй уулзаж тулгамдж асуудлаар нь санал бодлоо солилцжээ.